За үзэгчдээ Хобби нэвтрүүлгийн 2019 оны хамгийн эхний дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн зочдоор маань за гэрэл зурх дурлагчдын Facebook group-ийн админууд маань оролцож байна. За ингээд урилгын маань хүлээж авч нэвтрүүлэгт маань оролцож байгаад маш их баярлалаа. За үзэгчд маань өөрийгөө танилцуулъя. За Нав Бачаглын төгсцөө гэдэг. Би Улаанбаатар Төмөр замын Улаанбаатар техник үйлчлэгчийн газрын ээлж яхах ажил хийдэг. За Нав Жаргал сахны гавай гэдэг. За би MCS International компанид өмнө одоо цогцтой зум цахилгаан станцд салбарын ээлж инженер гэдэг. За гэрэл зураг сонирхч зал байна. Өнөөдөр энэ өдрийн минь төргий. Намайг Дандисрынгийн Баталт гэдэг. За иргэнээс хэрхэн газарт нэслийн удирдагч мэрэгжилтэй. За гэрэл зураг сонирхоод ерөнхийдөө нэг 10 жил орчин болж байна. Ах яагаад одоо камертай холбогдсон гэрэл зурагт одоо орсон түүхээс бас манай үзэгчдээ мань уулзаач. За миний хувьд бол Санкт Петербург хотын иргэнээс хийх сургуульд сурж исэн. 2008 он төгссөн. Төгс хүртэлээ бол би яг тухайн хотод бол тухайн Санкт Петербург хот маань өөрөө тийм их гоё байгалийн гоё тогтцтой барилга байгууламж бүхий тийм хот. Тийм ч учраас би ер нь бол тухайн хотынхоо одоо гэрэл зургийг бол авъя гэсэн тийм сонирхолт хөтлөгдөд нэг жижигхэн Олимпус гэсэн ийм нэг жижигхэн цифр бой тийм аппарат анх авч исэн. Тэгээд 2006 онд байна удаа тэгж авч исэн. Тэгж эхлээл ер нь гэрэл зурагт орохоос бол орж эхэлсэн дээ. Одоо бол 13 жил болсон юм байна шүү дээ гэрэл зурагт холбогдоод. За манай гаагаах. За миний хувьд бол гэрэл зураг сонирхоод ерөнхийдөө жил гарan болж байна. За тэгээд анх орсон шалтгаан нь бол ерөнхийдөө манай гар утсаар зураг авдаг байсан. Тэгээд гэр бүлийнхээ хэрэгцээнд айгүй хөөрхөн зураг дарддаг болчихъя гэж сонирхол хамгийн анх камер авч эхлэв. Тэндээс эхлээл үдийг хүртэл сонирхол ер нь өвч юм да. За миний хувьд одоо зураг аваад 2 жил гарan болж байна. Яг бас л адилхан гэр бүлийнхээ хэрэгцээнд л зураг авъя гэсэн санаатай л камер аваад эхэлж ийсэн. Тэгээд одоо яг арай гүнзгий багхын төлөөл сурч мэдгээл ингээл явж яана л да. Ер нь юу байсан? Бид нар бол бүгд бие биенээ таньдгүй байсан залуучууд. Нэг жил гарны өмнөөс ерөөхдөө гэрэл зур сонгогчдын групп гээд тэнд групп дээр ерөөхдөө чат бич хоорондоо бичлэж байгаа л нэг групп чат нэгэл яг зураг сонирхдаг залуусаараа. Тэр нэгэл тэндээс ахвалол хэдүүлээ ярьж хагаад нэг тийм хүмүүс ерөөхдөө үн төлөргүйгээр мэдээ одоо гэрэл зургтай холбоотойгоо хичээл суралт ордог групп байгуулъя. Гэл анх нэг 7-8 улаа нээсэн байгаа энэ группийг яг ярьж байгаа л. Одоо яг тэндийн үндсэн төлөөлөл болоод бид гурав ирээд ерөөдөө сууж байна. Групп маань ерөөхдөө бол за ивентүүдийг бол тогтмол зохион байгуулдаг. За миний мэдхээр бол одоо 7 дахь ивент дээр явж байгаа болоо гэж бодож байна. Зөв үү? Манай анхны ивент маань Богдууланд 5 сарын ихэр л зохион байгуулагдчихсан. Тэгээд бараг 40 гаруй хүн цуглсан. Анхны ивент маань тэг хүмүүс их нааштай сайхан хүлээж авсан. Биднээс ер нь гол зорилго маань болохоор зураг сонирхож байгаа залуучууд бүх юмыг яагаад үнгүү сурж болохгүй гэж тийм яагаад ингээ үнгүү тэгээд би биндээ туслаад ингээ хамтдаа бүгдээрээ хөгжцгөөё гэдэг урианд орол бүгдээрээ нэгдэж ингэж явж байгаа хүмүүс их юм нааштай хүлээж авч ирсэн. Анхны ивент маань ямар сэдвийн уриан зохион байгуулагдсан бэ? Ер нь анхны ивентийг бол сэдв заагаагүй зүгээр хамтдаа суралцъя гэдэг урианд ор хэдүүл Богдуул руу гараад алхангаа тэгээд Богдуулд очиод ерөөхдөө нөгөө байгальд ерөөхдөө ихэвчлэн дандаа нэг хөрг зураг талаар дарсан байгаа. Дандаа нэг гэрэл тавилттай бол тавилтгүй. Тэгээ ерөөдөө ихэвчлэн байгалийн зургуудаар л ихэлсэнтэй. Хэр их хүн хамраад байна? Одоогийн байдлаар за давхцсан тоо байж болно. Манай группээс бол нийт 7 ивент зохион байгуулагдсан. Давхцсан тоогоор бол нэг 450 орчим хүмүүс бол нийт оролцсон байх тийм. За тэгээд үүнээс бол нэг ивентийг сонго онцлж хэлмээр байна. Тий. Энэ болохоор хамтдаа суралцсан 2 гэдэг ивент байна уу? Тэр тухайн ивентэн дээр болохоор бид нар одоо яг гэрэл зураг гэж юу юм бэ гэсэн онлайн мэдгэтгүүнийг одоо яг гэрэл зураг дурлаад сонирхоод эхэлж байгаа энэ залуучуудад өгөхөөр зорж тийм ивентийг хийсэн байгаа. Тус ивент дээр болохоор одоо яг гэрэл зураг гэж юу юм одоо гарал үүсэл хизээс эхэлсэн тий тэрийг нь ер нь оршлолгоод одоо аппарат хэрэгсэл маань одоо яг ямар байх ёстой ямар бэдгийн тий одоо яаж хэргэлдэйн гих мэтчлэнгэр одоо яг дүнгэж сонирхож байгаа гэрэл зураг гэж одоо юу вэ гэж дүнгэж сонирхож байгаа тийм улсуудад зориулж ингэж хийсэн тийм ивент байгаа. Тэр маань болохоор илүү тийм одоо юу гэдэг группийн гишүүдийн тоог нэмэхэд бас их чухал үр өгсөн байна. Тий. Ер нь бол тухайн ивент ер нь бол хүмүүст их таалагдсан болов гэж хурсан арай олныг хамж штэ. За маш олон групп байгаа гэрэл зураг дурлах гэсэн.
тэгээл сонирхогчд тэгээл за гэрэл зурагчд гээд байгаа. Манай группийн манд онцлох одоо ялгарх давуу тал нь одоо ямар давуу талтай байна те. Бас маш идэвхтэй группүүдийн нэг штэ. За манай группийн гол зорилго нь болохоор манай ивентүүд бүгд үнгүй явагддаг байгаа. Одоо хамгийн гол юу л гэсэн үг одоо ямар ч хүн байсан зураг сонирхож байгаа бол те дурлж байгаа бол манай групп нэгдээд ивентүүдэд хамрагдаад тэгээ бид нар бүх юмаа ингэ үнгүй зохион байгуулдаг тий. Заал бүх юмнуудаа ингээд админууд маань өөрсдөө зохион байгуулад бүх л юмнуудаа үнгүй хийхин төлөө явж байгаа. Энэ болохоор одоо залуучууд байна. Одоо дөнгөж 20 хүрж байгаа ч юм уу залуучууд байна тий. Энэ залуучууд маань энэ гэрэл зураг одоо сурыг тий авд сурыг гэдэг юмнуудыг л үнгүй яга сурж болохгүй гэж тий. Энэ бол бүгд төлбөртөө байдаг. Тий одоо хамгийн гол проблем чинь бас юмнууд одоо техник хэрэгслүүд маань үнэтэй байна. Дээрээс нь энэ сургалтын төвүүд маань ямар үнэтэй байгаа вэ те бид нар яг тийм мундаг цайн чадахгүй ч гэсэн хамгийн гол нь анхны мэддэггүйг л үгүй цаашаа тийг өөртөө сурч мэдээд явъя те тэгсэн хамтдаа суралцъя гэдэг л өрөөндөр бүгдээрээ бие биенийгээ дэмжиж ингээд явж байгаа гол манай групп хэл давтал байлаа те одоо бас 2019 он шинэ он гарлаа штэ 19 онд юу төлөвлөд байгаа вэ сар болгон тогтмол доотлон нэг ивент зохион байгуулалт явуу гэсэн өрн төлөвлөгөөт байгаа энэ одоо он гараад эхэлсэн болохоор нөгөө өвөл болсон хүүтэрцэнтэй холбоотой болохоор бас нөгөө олон хүмүүс нийтээр нөгөө хүүтэнд бас цуглуулаад байгаа. Жохон хүндрэлтэй. Гэтэ нэг сардаа ч юм уу багтаагаад бид нэр сүүн зам од одны зураг ерөнхийдөө авах хэрэг төлөвлөгөөтэй байгаа юм. Ерөнхийдөө нэг айлуулах хүмүүс урайлж байгаа л одонд гарчих санаатаа л байгаад байна. Уг нь бол өвөл бол нэг арай тод харагдсан шүү дээ. Тий, уг нь айгүй гоё байна. Яг сүүн зам мам харагдах нь бол жоохон байхгүй л байгаа гэдэг. Ойрын хугацаанд нэг сар марны нэг юунуудыг хараад тахт бол. Тэгээ яг цааш та дулаараад ирэх юм уу тэгээ гоё гоё зүйлүүд зохиогдсод бол юм. За, камерыг хэрхэн сонгох вэ? За, ямар камер байж өөртөө одоо тохирсон үнэтэй камер авах юм бол сайн уу те? Эсвэл яг ямар камера бол илүү сайн байдаг вэ? Миний өөрийн одоо туршлага гэх юм уу тийм бах юм бол хэрвээ өөрт чинь боломж бололцоо байх юм бол ер нь тулсан камер тулсан тийм линз камер аваад тэгээд явсан илүү сайн. Учир нь юу вэ гэхээр одоо яг тухайн тэр камерыг тэр хүн эзэмших гэж бас нилээдгүй хугацаа зарцуулна шүү тийм ээ. Тэр болтлоо тэр тухайн хүн бол ерөнхийдөө тэр тухайн камерыг одоо бүх үзүүл одоо юу гэдэг те тэр бүдгийг одоо өөр эзэмшигин тулд өөр маш их мэрэж байх хэвээр. Тийм болохоор миний хувьд бол хэрвээ боломж бололцоо ч байх юм бол ер нь бол үзүүл сайтай тийм камер аваад тэгээд явах юм бол хамгийн сайн. За, боди линз хоёрын харилцаа холбоо хамаарлаа. За, мэдээж хоёулаа тусдаа маш хүнтэй шүү дээ. Тэгэхээр аль нь за амар сайн линзтэй байгаад амар муу бодитой байвал яах вэ? Эсвэл амар сайн бодитой муу линзтэй байвал яах вэ гэд. Та бүхний одоо энэ туршлагуудаас харж үзэхэд бол аль нь одоо дээр байсан бэ? А ер нь бол энэ боди линз хоёр гэдэг маань ерөөсөө салшгүй юм ухагтгуунууд л та. Яагаад тэгэхээр одоо жишээлх юм бол одоо камерын боди гэх юм бол одоо яг зураг буулгаж байгаа тийм үү? Ямар зураг буулгах вэ гэсэн тэр бүх үйл ажиллагаа энэ бодин дээр байдаг сенсор буюу тэр төхөөрөмж дээр ингэж цуглаж идэг. А тэгж энэ сенсор дээр цуглуулж байгаа тэр төхөөрөмжийг одоо буулгаж ирж байгаа тэр одоо төхөөрөмж нь болохоор линз нь өөр юм. Тийм болохоор боди буюу сенсор сайтай камер бол нэгдүгээр сайн. Одоо боди гэсэн үг шүү дээ. Хоёрдугаар линз нь болохоор өөрөө одоо яг чанар үнээсээ шалтгаалаад одоо яг тэр зургийн чанар тунгалаг шил тийм үү одоо тэр бүх юмнууд маань болохоор одоо яг линзнээс нь өөрө шалтгаалаад тгээ явчихж байгаа. Тийм болохоор хэрэг сайн линз хэрэг сайн боди ашиглаж ин төдий чинэ таны авж байгаа зураг чинь илүү чанартай, илүү том хэмжээтэй их юм үү те. Илүү тийм одоо юу гэдэг сайхан тод тунгалаг тийм зураг гаргаж ирнэ л гэсэн. Гэрэл зургийн дотор төрлүүдтэй. Тэ? Гурван оролцогч манаас ямар ямар төрлүүдийг илүү давмгаал сонирхдаг вэ? За, нэг төрлийн зургийг ингэж авснаар одоо ямар давуу талууд бий болдог вэ? За, миний хувьд бол ерөөхдөө стрит чиглэлээр авдаг. Ерөөхдөө тийм зорилт биш. А зүгээр ерөөхдөө нөгөө санаандгүй байдлаас ихэвчлэн зургуудаа дарддаг. Тэр нь надаа айгүй карт байдаг л да. Яг нөгөө зорилт зураг болоо явчихаар айгүй хүнд байгаад байт. Нөгөө
тухайн нэг даруулгач байгаа юутай орчлол байгаа нэг тохирмог юм. Яг тэр талаараа үндэж дагнаад яг дараа суралцах зүйл бол зөндөө байгаа. Гэхдээ эхний ээлжинд ямар ч лсан нэг чөлөөт стилээрээ тэгэл ерөөсөө харагдсан болгоно эхний ээлжинд буудаал явж байгаа. Буудаал явж байгаа тэнцвэр байна. За. Яа би ч гэсэн ялгаагүй. Ер нь хотын зураг авдаг. Би ер нь миний арай жоохон өндрөөс юм уу те. Дээврүүдээр хотын дээрээс нь зураг, шөнийн зургуудыг авдаг те. Миний хол нэг жоохон тэгж тодтолж өгвөл арай дээр болов гэж бодож байна. Тэгээд яг бусад төрлүүдээр баг цаг оролдож л үзэж байна. Тэгээд ер нь хамгийн гол нь маш их сурах шаардлагатай, маш их мэдэх шаардлагатай гэж ижил тэр төрлүүд рүү орох хэрэгтэй баг те. Одоо яг өөрийнхөө зүгээр л сонирхлороо дуртай бол учраас тэгэл сайхан хотын зураг, годамжны зураг те дахин давтагдчихгүй юм хүчүүдийг л авч байна. А миний хувьд бол ажил мэргэжилтэй холбоотойгоор онгоцны буюу агаар үйлгийн зураг авдаг. А түүгээрээ бол 2012 оноос хойш 12 оны өвлөөс хойш юм уу ерөнхийдөө бол авч дагнаад яг онгоцныхаа зургаар дагнаад тэгээд явж байгаа. А хажуугаар нь мэдээж өөр төрлүүд гэрэл зураг бол гэрэл зураг маань болохоор өөр маш олон төрөлтэй байдаг учраас хөрөг зураг бас авах сонирхолтой. Ийм хоёр төрлөөр л ерөнхийдөө бол дагнж зураг авдаг та. Энэ альва төрөл дагснаар давтал нь тань хувьд юу вэ? Одоо юу гэдэг нь төгөлдөршил гэж хэлэх юм уу та? Ер нь бол одоо яг нэг төрлөөр зураг дараад ингэж явхад бол одоо юу гэдэг нь маш тийм чанартай одоо юу гэдэг дэлхийн жишгт нийцсэн тий дэлхийн жишгт хүрсэн тиймэрхүү гэрэл сүдрийг буулгах тийм боломж бололцоог тухайн хүнд ер нь өгдөм болов гэж миний хувьд бол ойлгодог. А зурган дээр одоо юм төрлүүд гэдээ байгаа бас олон улсын стандарт гэж байгаа юу тий. За ийм зургийг нэг иймэрхүү өнгө тавьж ингэж авнаа гэд эсвэл чөлөөтэй байдгүй. Олон улсын стандарт та ер нь байгаа л да. Бүх юуноо зурган та бүх төрлүүдэд байгаа. Эндээс бидний хувьд бол нэг айхтардаг чи стандарт энэ төр бол бариад байдаггүй. Ерөнхийдөө нөгөө сонирхогч гэдэг утгаараа өөрийнхөө яг нөгөө яг тухайн акшныг яг харахад аль нь хамгийн гоё харагдж байна. Яг тэр утгаараа мэдээж 3-4 метр гэдэг яг онлайн судлах юм бол айгүй их олон нөгөө байгаа. Яг тэр талаар нь бол гүнзгий бол харахад судлаг байна. А миний мэдх юм бол одоо Францад бол гэрэл зурагт ямар ч эдит хийх хэрэггүй. Уусаа хууль дүрм гарсан юм байла. Ямар ч зураг эдит хийхгүй тухайн агшныг яг орчныхын нэг нөхцөл гэрэлтүүлэг мек ап артист одоо бүх юуг нь яг төгс хийж гаад яг ганц л зураг буулгадаг. Дахиж тэрэн зурганд нэг юм ямарч нэмэлт зүйл хийхгүй засвар оруулахгүй бас хууль дүрм бол гаргацсан байдаг юм билээ. Тэр ч утгаараа одоо нэг олон улс гэдэг утгаараа Францын хувьд бол нэг пешн зургууд бол айгүй өндөр хөгжилтэй явж байгаа. Яг бидний хувьд бол яг сонирхорч болохоор өөрсдөө. Ерөнхийдөө тухайн агшнд бол таарсан юуг л. За дээрөө талсны камера авахуд бол одоогийн энэ камерууд шиг шууд одоо аваад шууд ингээ харчих боломжгүй байсан шүү дээ. За одоо л ямар ч зураг авсан шууд аа энэ арай болохгүй дахиад авчаа. А дээрүүд бол ганцхан одоо ингээд шот дарддаг тэрийг хараад угааж үздэг байсан. Тэгэхэд бол зурагчид бол мэдэрдэг байсан юм л да. За яг дараа л баг тэрийг дахиж авах шаардлагагүй. За энэ яг болсон гэл л да. За та бүхэн маань нэг тиймэрхүү өөрсдийн нэрийн хуудсуулсан зураг байгаа. За тэр зургаа хэрхэн авсан? За тэрний оо мэдрэмжийн талаар үзэгчт маань бас олцохгүй. Ямар мэдрэмж төржсэн бэ? За би авчихсан ер нь олон жоохон сайн үсэн зураг маар их юм бол скватын талбай дээр явж хагаад зүгээр нэг хоёр настай хүн сууцсан. Цааталт нь хоёр хос сууцсан тийм нэг зураг байд юм. Миний авсан нэг зураг. Тэр бол ерөөсөө тийм тавилттай зураг биш. Би холоос яг харсан яг хос хосоороо хоёр тал руу хараа суучихсан. Тийм зураг лсэн. Тэгэл ерөөсөө газ очоод авбууг уйвал нөгөө хүмүүс чинь хоёр тишигээ босоо явцгаасан тий. Тэр зургийг дараа нь би нэг ингээд саад хараад ингээд байж хахад ер нь дахин давтагдчихгүй. Тэгээд тавилттай зураг биш учраас их гоё хүмүүст их хүрч тийм цаг хугацаа ба хайр гэдэг нэг тийм нэр өгөөд хүмүүст сайн хүрсэн нэг тийм зураг үү. Ямар мэдрэмж төрсөн бэ? Аа ер нь тэгэл айгүй гоё санагдчихтэй. Ер нь тэгээд чи дахиж тих боломж байхгүй. Одоо нэгэнт тэр хүмүүс тгээ сууж исэн. Тэр хамгийн гол нь санаандгүй байдлаар сууж ийн гэдэг чинь бол айгүй тийм тавилтгүй гоё байхгүй тий. Давтагдчихгүй байхгүй. Тэгээ нэг тавилттай зураг бол бас тий. Ингээл янз бүр болсон байдаг. Тэр хоёр хос цааталт нь залуу хос суудсан. Наадталт нь хоёр хөшөө хүмүүс суудсан тий. Яг ингээд
гоё таарсан л тэгээд айгүй сэтгэл өндөр байсан. Гэс тариалттай зурга харах юмсан гэсэн тийм л одоо сэтгэлтэй байдаг та. Миний хувьд нэг хоёр зураг байгаа. За нэг нь бол энэ нэг төмөр нийлүүлэгч гэдэг нэг зургатай нэг гагнуур хийж байгаа зураг. Тийм тэрүүгээр нэг Canon энэ төвөөс зохион байгуулсан нэг 11 дугаар сарын нэг мэрэгчлэгээс идэвт дуралдаанд орж төрүүлсэн зураг. За тэр зураг бол айгүй гоё зураг миний хувьд яг хаа засвар эдитний хувьд өнгө нь ол жоохон тийм хүмүүст айгүй их хүрсэн. Яг тухайн акшны дарсан. Тэгээ мэдээж бид нар чинь ярьдаг л даа хоорондоо нэг айгүй гоё юм акшн зураг дарчихараа кино гэж ярьдаг байхгүй. Кино гэдэг чинь өөрөө айгүй гоё бүтээл байх. Тухайн нэг гоё зураг дарахаараа яг кино шиг гоё яг гэж ярьдаг. Тэгээ яг юм хийчихээ кино. Яг ерөнхийдөө энэ шиг явах хада хэдэг юм кино гэж. Жоохон нэг сонирхож гэдэг утгаараа мэдээж бас заримдаа хүүхэлдэй ингээд нэг хэлчихэж байна. Тэр жийр мэдээж хүүхэлдэй ингээд бол жоохон доод төвшин. Тэгээ жоохон гой зураг дараад чимээ би өнөөдөр кино хийсэн. Өнөөдөр гой зураг дахаад би өнөөдөр кино хийчлээ гэж найзуудтай бүгд нэг үзүүлэн. Хоёр дахь зураг нь нэг юу байгаа. Энэ Сүгөтхэн талбайд нэг зум яг нэг 28-р үеэр явжсан. Энд төгсөө өдөр явжгаад би төгсөөгээ салаа явдаг байхгүй. Салаад яг талбай шатлаар алхаж явжгаад санаандгүй ингээд нэг пүрүүсө зогсчихсон. Пүрүүс хорь тай санаж байгаа. Тэгээд пүрүүсийн хажуугаар баахан пүрүүс хорьуд нэг хурмын хийж байгаа нэг цува зогсчихсон. Тэгээд өнгөрч явж байгаа дайсан чадвар талбай урдаас чик халаасууд байсан аахгүй. Бензүүд бөөнөрөө цовцсан. Цоод нааш ирж байгаа нь жоохон бодсон. Яг камертаа явьсан. За яг энэ хажуугаар өнгөрөхөд би өгөн зургийг тарал аюулгүй зураг болох юм байна даа. Яг хажуугаар өнгөрөөл эргэж харахад яг нэг пүрүүс чик халаас хоёр яг давцсан байсан. Яг тэр үед нь би нэг ганц гоё акшн боолгож ирсэн. Тэгэл тухайн үед дотроо яг кино хийчлээ гэл. Тэгээд дараа нь айцтай үзүүлсэн чинь яг аюу их хүнд хүрсэн л дээ. Тэгээд нөгөө тэндээс нөгөө манай монголчууд нөгөө аюу юм муу юмд аюу дуртай олсон ч гэсэн. Нөгөө муу тал юм аюу их дуртай байсан. Тэ. Одоо нөгөө баян ядуугийн хацаа малцаа гэл. Нэг бол одоо үн чудрагаараа явж байгаа үний хөдөлмөр наа цааталт нь болохоор тэгээд нөгөө жиг халаас харахаас тэгээд эсвэл чи тэр бол аюу гоё зураг юм яваад бол байсан. За миний хувьд болохоор 2013 онд гарч ирсэн нэг онгоцны зураг байгаа. Тэр нь болохоор одоо гэрэл зураг гэдэг маань болохоор хамгийн гол нь юуг ямар зураг авч ийнэ вэ гэдэг маань болохоор одоо яг тухайн агшныг би яг ингээд зарцаагаад тийм хөлдөөгөөд яг тухайн агшныг би ингээд аваад үлдчихэж гэн гэдэг маань юм. Одоо энэ л хамгийн тийм одоо пэшн юм уу тийм гоё зүйл байдаг учраас ер нь бол гэрэл зураг авах дуртай. Тэгээд миний хамгийн дуртай зураг бол одоо нэг онгоцны зураг гэдэг л та нэг одоо яг цаана ингээд ангаар буюу одоо онгоцны гараж тийм үү гараж гэж ярддаг ангаар тэгээ наан ингээд онгоц маань өөрөө ингээд байрлалцсан одоо тэгээ онгоцны яг хойд талаас нь ингээд авсан тэр тухайн агшинд бол яг нар жаргаад одоо яг нөгөө гэрэл зургийн алтан үе гэж алтан мөч гэж ярддаг шүү дээ тий тэгж ярддаг яг тийм үед авсан тийм нэг зураг байгаа. Тэрний болохоор одоо юу гэдэг өнгө бол яг тэр байгаагаараа гэх юм уу маш тийм гоё тийм гоё өнгөтэй юм байсан. Тэр л ер нь хамгийн тийм гоё зураг юм болов уу гэж 13 он гэхээр бас нэлээ их тавчсан юм тийм одоо ч 6 жилийн өмнө гэхээр 3 оролцогч баа тастай сайн найзууд байгаа. Тэгээд гурулаа адилхан хоббидаа гэрэл зурагчаа. За би энтэйгээ өрсөлдөх тийм одоо явдал гартгүй би кино хийсэн гэдэг. Би хийн штэ бас удахгүй байж байгаа гэх юм. Тэг өрсөлдөөн төвөл явдлууд ер нь байгаа. Ер нь бол цаагаар байгаа. Бүгд зураг дарддаг хоббитой яг нэг юуны дор нэгдсэн найз утгачсан бас дотроо хаяа нэг мэдээж дарж байгаа төрлөөр бас өрсөлдөгч оролт нь. Одоо манай төгсөөгийн хувьд бол манусаас илүү их нөгөө дээвэр хийдэг. Хатын зурагтай гэсэн нөгөө дээрээс айгүй шөнийн зургууд аюух тардаг. Манайд нь бол юу хийж чаддаг. Бас хийсчээл бас дараад дээш дээвэр гарчвал бас илүү дарах яг л хүсэндээ гэж дотроо бүгдээр боддог. Тэгээд энэ бас нэг юм дуртахгүй бас болохгүй юм даа. Манай нөгөө Солонгос гэр бүлэр амьдардаг залуу бас нэг админ байгаа. Үүсэн байгуулагч тийм нэг Сахиус гэдэг одоо нэртэй хүмүүс мэдэндээ. Тэрнээс бол бас аюух урам авд юм аа бид нэр. Аюух зураг дарддаг. Шөнийн зураг. Тэгээд шөнийн зураг ерөөд нөгөө Солонгос улсын одоо ерөөд нөгөө хот тэгэл ерөөд ихэвчлэн нөгөө нэг хэрэгтэй юуны зураг дарддаг. Тэрний бол нэг өнгө тайвалт, зураг авалт юунууд нь бол айгүй гоё. Тэр найзаас бол айгүй хүлэрч шаав. Яг нь Монголд тарах нэрх болоогүй ч гэсэн тэгэл нэг нь бол манайд нь үлээгэл хэвчдэг. Ер нь бол уулзаагүй. Ер нь бол уулзаагүй танилцсан залууч. Дандаа нэг Facebook-оор сошиалоор харилцдаг. Гэтэ бол мэдээж айгүй сайхан нэг найзууд андууд болцгоцсон. Нэг залуу бол байгаа юм жий л явж байдаг. За зөвхөн ингэдэ оролцогч админ гай хувь ахихаа цүнхийг бүгдээрээ бас үздцгээ. За энэ маань бол трипод хүл байна.
За хөлний хувьд бол Manfrotto брендийн Made in Italy хөл байгаа. Ерөнхийдөө гэрэл зурш тайгүй хөл бол хэрэгтэй. Ялангуяа шөнийн зураг уншуулахад хөл шиг айгүй чухал зүйл бол байхгүй. За цүнхний хувьд бол энэ Lopro гэдэг брендийн цүнх байгаа. За айгүй их бол багтаамжтай цүнх. За цүнхэн дотор юу байна вэ гэж үзэх юм бол ерөнхийдөө за энд бол камер байна. За энэ body lens хоёр байгаа. За зенитийн 85 мм 1.5 та өрцтэй механик линз. За тэгэд дээрэс нь мэдээж гэрэл зурагчд аягүй хэрэг болдог. За энэ бол Nikon SP910 гээд speed light байна. За энд юу байна вэ? За энэ мэдээж нөгөө speed light-ны камер цэнэглэгч батареанууд байна. За ер нь доот нь нэг 2 ширх кило батарейтай явчих хэвээр. Бас 2 ширх кило бас батарей байна. За тэгээд дагалдаад дээрэс нь энэ шүний бас гэрэл байгаа. Тулгааны гэрэл, энэ аягүй хэрэгтэй гэрэл. Сенсор энтер цэвэрлэхэд бас аягүй хэрэг болтой. Сяаур юу байна? За тэгээ бусад одоо дагалдах нөгөө USB гэрэл зураг юунаас залах USB байна. За энд бас нэг муу адил нэг фильтр байгаа. За энд ND фильтр байна. За энд нэг чухал юм байгаа. Энэ бол ер нь зурагч айгүй цөөхөн хүмүүс байт юм да. Гэтэ зурагт ялангуяа авч ивэл айгүй хэрэгтэй. Энэ одоо Америкийн нэлээд чинь сенсор цэвэрлэгч байгаа. Энэ бол айгүй сайн сенсор цэвэрлэгч. Би өөрөө бас хажуугаар нас хай нэг хүмүүсийн сенсор цэвэрлэл цэвэрлдэ. Тэгээ надад ерөөхдөө энэ шиг бол сайн багж. Ер нь бол өөрөө сенсор маань өөрөөс бохирдлого байвал одоо зураг илүү тод бохирдлого гарна л гэсэн үг шүү дээ. Бохирдод ирэхээр зураг нэр дандаа нөгөө дээд доор нөгөө толб үсээ явчихдаг. Томлог юмуд дээр нь. За ерөнхийдөө ингэ болчихсон аа. За нэмэлт өөр одоо таа харуулчихмаар байна. За мэдээж энд нөгөө сенсор үлээлгдэх бургуу байна. За тэгэл болчих тээ. За зөвхөн ингэ оролцогч гаг ах юм аа. Цүнхэнд маань эдгээр хэрэгслүүд байт юм. За ингэ гэрэл зурагч хүний цүнхэнд за иймэрхүү үйд зүйлсүүд бас байнга явдаг юм байна үзэж тээ. За Батуултахоос бас нэг асуултыг асуумаар байна. За сайн зураг гэж ямар зураг хэлдэг вэ те? За сайн зураг гэдэг маань болохоор ер нь бол өмнө төлөвлөсөн. Тэгээд маш төлөлгөө одоо юу гэдэг ажиглалт хийсний үндсэн дээр тухайн орчиндөө очиж тэгж яг гэрэл зураг дараад яг агшингл гоё буулгахыг ер нь бол сайн зураг гэж хэлээд байгаа. Одоо яг нэг агшинг авахын тулд хэдэн зуун удаа магадгүй хэдэн мянган удаа гэрэл зураг дарж иж тэндээс нэг 2-3хан ч юм уу тийм цөөхөн яг өөрийнхөө сансан тийм зургийг бол гаргаж ирэх тийм үе байдаг л та. Жишээлх юм бол миний хувьд бол энэ зургийг авахын тулд би маш олон удаа ингэж зураг авсан. За тэгээд одоо юу гэдэг нь 100 200 зураг нас одоо бүр яг одоо онгоцныхаа эхнээс төгсгөл хүртэл тийм sharp focusтай тийм зураг болно. 2-3хан байх чинь юм тийм. Ийм зургийг авахын тулд бол ерөнхийдөө бол маш их тийм одоо юу гэдэг мэдлэг мэдээлэл тийм олж ийж тэгээд мөн одоо маш олон тийм дадлагын дараа л ийм гоё зураг гардаг л байна. За олон улсын стандарт гэсэн шиг за сайн зургийн одоо онцлогуудыг нэрлэлж болох уу? За focus сайтай гэрэлтэй юм гээд. За ямар байвал сайн зураг вэ? Зүрх зураг сайн зураг нь ямар гоё вэ гэсэн шаардлага юм аа. Тийм. Хамгийн нэгдүгээрт бол агшин гэж байгаа тий. Тухайн одоо яг нөхцөл байдал яаж ч өрнж болох юм тийм үү. Гэхдээ яг тэр тухайн нөхцөл байдал яг онсан агшинд нь яг тухайн агшинд нь зураг буулгах чадах юм бол тэр өөр бол одоо маш сайн зураг гэж хэлэгдэж байж болно аа. Нэгдүгээрт. Хоёрдугаар талаар одоо яг тухайн зураг маань өөрөө яг зураг гэрэл зургийн чанарын шаардлага хамсан байх хэрэгтэй. Одоо юу гэдэг? Одоо жишээлбэл хөрөг зурган дээр авлаа гэхэд тухайн хүний одоо нүд тий фокустай байх хэрэгтэй ч гэдэг юм уу тий. Одоо яг ямар төрлийн зураг авж байгаа гэдгээсээ шалтгаалаад тухайн зургандаа шаард тавигдах шаардлагуудыг хангасан тийм зургийг л ер нь бол сайн зураг гэж ойлгож байна.
За одоо оролцогч гайг байхаас асууя. За сайн зураг нэг авах өөр. За муу зургийг сайн зураг болгож болно. Тэр нь бол өнгөний талаар байгаа тийм. За өнгө хэрхэн бий болдог вэ? Дараа нь бас засахад тийм. Өнгөний хувьд бол би ч өөрөө жоохон залхуу. Тэгээ аль болох ер нь бэлэн хайга явчдаг. Нөгөө тэр утгаараа ерөөхдөө бэлэн одоо өнгө гэсүг гадны нөгөө зурагч чинь бэлэн өнгөө гаргачаад зардیں۔ Тэр өнгийг нь олон Instagram ч юм уу юунаас харж агаад чатчаад хооронд нь ярьжгаад 5 ширхэг өнгө ч юм уу $5 ч юм уу 9 ширхэгээр нь ерөөхдөө худалдаад авчдаг. Тэгээд тухайн нөгөө нэг худалдаж авсан өнгө маань өөрөө нэмээд бүрэн эдит хийх боломжтой гэдэг нь тохиргоонууд нь хажуудлаж ягсна. Тэр дээрээс нэмж хасаад хасах юм нь хасаад ерөөхд эдит хийгээ явчдаг. За Lightroom application-ийн хувьд гэх юм бол за бэлэн preset буюу одоо бэлдсэн өнгө байдаг те. Үзэгчд маань бас мэдгүй хүмүүс бас байгаа их тайхчих магадгүй. За би ингээл амар зураг аваад авах юм их гоё болохгүй те. Өнгө нь их гоё болчихгүй. Тэнгүүд бас нэг гадны үлгэрийн юм шиг одоо та нар хэлсэн одоо кино тийм одоо өнгөтэй зураг надад байдаг штэ. За тийм зургийг одоо яхад ямар preset нэмэх вэ? Одоо ерөөхдөө ихэвчлэн preset ашиглах эсвэл нэг гоё өнгө тавихад хамгийн их харахад одоо энэ орчны шар гэрэл, улбар шар одоо нэг иймэрхүү улбар шар өнгөнүүд хамгийн их нэг өнгө төр preset тавихад айгүй гоё хуурч өгдөг өнгөнүүд одоо энэ цэнхэр улбар шар, саарал, улаан энэ хэдэн өнгөнүүд бол айгүй гоё хууртэй. Тэр шиутгаараа гадны зурагчид ерөөхдөө зураг нь авахад ерөөхдөө нэг white balance буюу нэг гэрэлний тохиргоог ерөөхдөө дийлэнхтэн дандаа шарлуу тавьж хагаад шүн мөн өдөр зураг уншуулгад дандаа зураг нь дээр нилээх нэг юм шартаа юмуд орцсон байдаг. Тэрийг нь буцаагаад өнгө тавихад улаан тишгээ улбар шар тарлаг айгүй гоё хөрвдөг. За энэ утгаараа ерөөхдөө мэдээж Lightroom дээр өөрсдөө өнгө бол мэдээж гаргаж болно 100% боломжтой. Тэр бол нилээх нэг хувь хүнд бол чармаалтыг шаардна. Яг миний хувьд бол нэг сонирхоод өвж байгаа болохоор ихний хэлжин зүгээр шууд бэлэн өнгөнүүд бол худалдаад авчдаг. За зөвхөн ингээд төгсөөхөөс би бас нэг асуултыг, чухал асуултыг асуумаар байна те. За гэрэл зургийн талаарх таны бодол. За гэрэл зураг гэдэг нь өөрөө яг юу юм бэ? За миний хувьд бол миний бодлоор гэрэл зураг гэдэг бол гайхамшигтай зүйл л те. Дахин давтагдчихгүй тэр өнгөрсөн мөч бүрийг яг тэр хിവэр нь авч үлдэн гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Одоо юм бүхэн хувьсан өөрчлөгдөж гин, өөрчлөгддөг те. Би одоо өөрөө хотын зургийг ингээд дээвэр дээрээс ингээд аваа явж гин. Энэ магадгүй нэг 5-10 жилийн дараа миний зургнууд бол энэ одоо ийм байсан юм биш тэл гэдэг л юм гой үлдэх гээд байна тий. Энийг тий харьцуулт үлдэх гээд байна. Энэ болгоныго би авч үлдэж байгаа да ер нь их гой санагддаг. Тэгээд хэдэн жилийн дараа тэрийг хараад одоо их айтайга санагдах бах. Ер нь тэгээд гэрэл зураг гэдэг бол өөрөө гайхамшигтай маш том цар хүрээтэй тий. Одоо Монголд бол сүүлийн үед маш сайн хөгжиж байна тий. Одоо маш хурдцтай хөгжиж байна. Техник технологиуд нь бүгд ороод ирчлээ. Бүх юм нь бэлэн байна. Одоо зураг засдаг програмууд болон хэрэгсэл камер, боди, линзүүд нь бүгд бэлэн, бүгд зарагдж байна тий. Хүн өөрөө л жоохон хичээх юм бол авч болохоор байна. Тэгээ хамгийн за сайн. Энийг асчин асчин тий. Орч авсан. За тэгээ техник хэрэгслүүд нь бүгд бэлэн байна. Хөө хүн тэгээ өөрөө хичээх юм бол зураг авч болох юм байна тий. Залуучууд тэгээ үнгүй сурж болох юм байна. Ийм групп байна. Бүхэл бүтэн 36,000 хүнтэй Facebook гэрэл зураг дурлаг сти Facebook групп гээд байна. Энд чинь манай ивентүүд бүгд үнгүй явагдаж байна. Бүх хүмүүст асуусан болгоны үнгүй хилээд өгч чинь тий. Тэгээд сайхан группээрээ уулзцагаа зураг аваад сонирхоод модель ингээд бие биентэйгээ хамт айгүй гоё ингээд цогцоороо залуучуудыг өөр юмд тий гоё гэрэл гэгээтэй зүйл рүү урайлаа гэд манай групп ер нь бол гол зорилго нь бол тийм. За миний хувьд бас ялгаагүй дэ тухайн агшинг буулгаж үлдэж байгааг айгүй гоё дурсамж үлддэг. Мэдээж олон жилийн дараа харахад нөгөө өөрчлөлт маань өмнө байсахад ийм байсан, дараа нь харахад ийм байсан гэдэг утгаараа айгүй гоё хүнд нөгөө дурсамж олоо үлддэг. Ерөнхийдөө тэгээд ер нь хараад авах эцэсэд гэрэл зураг л нөгөө түүх дурсамж олоо үлддэг юм байлаа. Тэр утгаараа аль болох одоо байгаа агшин одоо гэр бүлийн хаа ч юм уу хүүхдийн хаа ч юм уу ерөнхийдөө зураг бичлэг хүмүүс би бол айгүй хийж байгаараа гэж хэлмээр байна. За баталтхоос асуу. За таны хувьд гэрэл зураг гэдэг нь өөрөө яг юу вэ? Гэрэл зураг гэдэг нь болохоор тухайн тэр мөчийг надад эргүүлж авчирдаг тийм хамгийн гол хэрэгсэл. Дурсамж сэргээдэг тийм зүйл гэдгээр нь би одоо гэрэл зургийг бол ойлгодог. Одоо би жишээлэх юм бол хүмүүс тгийж ярих дуртай л да. Би нэг авсан зургаа хараад би яг тухайн орчинд өөр оцсон юм шиг тийм сэтгэл надад төрдөг. Тий. Яг тийм сэтгэлийг хүмүүс аваасаа, тийм мэдрэмжийг хүмүүс мэдрээсэ гэдэг үгнээс би яг энэ гэрэл зургийг авдаг.
Заагчтай ингээд нэвтрүүлэг маань ерөөхдө өндөрлөх төгссөн байна. За энэ удаагийн нэвтрүүлэгт маань гэрэл зурх дурлах систем за Facebook group-ийн админууд маань оролцож байгаа. За Баталтахаасаа асууя. За залуучтай хандаж юу гэж уриалж хэлмээр байна? За одоо яг гэрэл зурх дурлж байгаа, гэрэл зурх сонирхож байгаа тийм бүх залуучуудаа хандаад хэлэхэд бол хамгийн нэгдүгээр битгий хүнээс ич, битгий санаа зов. Ерөөсөө л одоо өөрийнхөө тэр тухайн мэдрэмжээр гэрэл зурга ав, хинээс ч бүү имээ. А тэгээд одоо юу гэдэг нь өөрийнхөө сонирхсан тэр чиглэлийг бол нэг чиглэлтэй болоо тэгээд тухайн чиглэлээрээ дагнаад ингэж явах юм бол яг хөгжөлт чинь илүү тийм одоо тусдим болноо. А тэгээд групп дотор бол одоо яг дүнгэж одоо юу гэдэг нь гэрэл зураг сонирхож эхэлж байгаа тэр залуучуудад зориулсан тийм гэрэл зургийн монгол хэл дээрх тийм хичээлүүд зөндөө байгаа. Тэрийг сайн үзээрэй, YouTube сайн үзэж байгаараа одоо яг тэгээд өөрийнхөө тухайн одоо юу гэдэг нь өөрөө нэг камер авчаад тэр тухайн камерынхаа маркын дагуу одоо YouTube-ээс хайгаад тэгээд үзээрэй. Маш олон зүйл эзэмшиж байгаа даа. Тийм. Хичээлүүд YouTube дээр бол байгаа. Тийм болохоор өөрийнхөө хичээл өөрийгөө сайн дайчлаад хичээх юм бол одоо юу гэдэг нь гэрэл зургийн оргил гарах тийм боломж бидний энэ монголчуудын энэ залуучуудад бол бүгдөөрөнд нээлттэй байгаа шүү. Хамгийн гол нь өөрийн чинь хөдөлмөр тэнд бол үнэлэгдэн шүү гэдэг л тийм байна. Тэгжлээ л да. За баярлалаа. За гоё байна. За ерөнхийдөө одоо залуустаа уриалж хэлэхэд гэрэл зураг маань хүнд маш их мэдлэг өгдөг. Зураг дараа сурна, камер эзэмшээ сурна, тохиргоо хийж сурна. А нөгөө талаа компьютер дээр ажил сурна, тэр програмуудыг эзэмшиж сурна. Айгүй их мэдлэг өгнө. Тэгээд дээрэс нь гэрэл зураг маань зүгээр нэг газар зогсоод аваад өгдөггүй. Маш их явдаг. Энэ нөгөө талаараа биеийн тамир хэрэгтэй. Эрүүл агаарт гарна, шүн гарна. Айгүй их нөгөө явдаг. Бид бол айгүй хэрэгтэй зүйл. Тэгээд дээрэс нь мэдээж энийг хобби болгоо явах юм бол нөгөө бусад муу зуршлуудаас хаягдан ч гэдэг юм уу тэр тал руугаа явахгүй. Гэрэл зурагаараа маш их найз нөхдөд болно. Одоо шинэ би ихэд хоёр сайхан найзтай болцсон байна. Хоёроос зогсохгүй л дээ мэдээж. Яг энд ирсэн хоёр байна. Тий. Тэр ихэд залуучтайгаа бол гэрэл зурхт ихэд хоббито болоороо дуртай болоороо айгүй гоё тийм их мэдлэг өгнө, мэдрэмж өгнө. Маш их гоё нго дурсамж мэдрэмж өгдөг шүү л гэж хэлмээрээ. За баярлалаа үзэгчдээ. Ингээд хобби нэвтрүүлэх юм нь 2019 оны хамгийн ихний дугаар энэ өнөрт өндөрлөж байна. За бидний урилгыг хүлээж авч одоо нэвтрүүлэхт мань оролцсон админуудаа маш их баярлалаа. Дараагийн дугаараар эргээд уулзлаа баяртай үзэгчдээ.